Хойшлуулах юм бол энэ бол нэгдүгээр зүгээр төр оо шинээр зээл авах гэж байгаа хүсэлтэд иргэдийн боломжийг хулгайлж байна л гэсэн үг. Энэ ипотекийн зээлийг бол одоогор бол нэг 106 мянган орчим зээлдэгч буюу тэр нэг үрх гэж тооцох юм бол цаана нэг 400 мянган хүний л зээлийн иргэн төлөлтийн асуудал яригдж байгаа байхгүй. Гэтэл цаана Монгол улсад чинь 3 сая хүн байгаа шүү дээ, тийм амьдарч байгаа шүү дээ. Энэ нийслэл хот чинь цаана дахиад одоо сая шахуу хүн амьдарч шүү дээ. Тэгэхээр тэр хүмүүсийн одоо боломжийг л хязгаарлаж ийн гэсэн үг. Тэгэхээр тэр хүмүүсийн боломжийг хулгайлаад авчлаа гэсэн үг. Тэгэхээр дахиад энэ зээл хэрвээ цаашид хэвээ болгодод явна, тэр хүмүүст дахиад санхүүжилт олох юм бол энэ иргэн төлөлт нь хийгдчихэж л явах хэрэгтэй. Тэгээ олон улсад бол энэ дэлхийд даяар л энэ сая нэг 2020 оны эхнээс ахуулаад энэ ковидын нөхцөл байдал үүсэж явахад бол энэ зээлийн иргэн төлөлтийг гацаах, зарцаах гэдэг иймэрхүү асуудал бол одоо дэлхийд даяар л явлаа тийм. Гэхдээ тэрэнд бол юу ямар ойлголт ерөөсөй байхгүй байсан бэ гэхээр энэ одоо сая манай дээр хэрэгжиж байгаа шиг одоо ингээ бүрэн одоо зээлийн хүүхтэн цуг хүүгэнч тооцохгүй тийм иргэн төл үндсэн зээлийнч иргэн төлөхгүй одоо иймэрхүү иргэн төлөлтийн одоо энэ бол бүрэн зарцааж байгаа асуудал шүү дээ. Тэгэхээр ийм асуудал бол ер нь олон улсад бол баг тохиолдсон зүйл байхгүй. Ер нь хэрвээ одоо хүн ямарваа нэгэн бараа бүтээгдэхүүн авсан бол тэрнийхэн үнийг төлөх ёстой биз дээ, тийм. А Монгол улсын хувьд одоо та бүхэн масктай ч хүн алга шүү дээ, тийм. Энэ ковидын хязгаарлалтууд вакцинжуулалтаа сайжигдээд одоо энэ хүнд нөхцлөөсөө бид нэр давчлаа, тийм ээ. Тэгэхээр одоо тэр ковидын гэдэг хуулийг үндэслээд одоо зээлийн иргэн төлөлтийг хойшлуулна гэдэг бол тустай асуудал.